Сайн байцгаана уу үзэгчдээ амралтын өдрөө сайхан өнгөрүүлж байна уу? Цагийн урт мэдээллийн хөтөлбөрийн бямгаргийн дугаарыг үзүүлэхэд бэлэн боллоо. Эхлээд өнөөдөр хүргэх мэдээллийн товчийг танилцуулъя. Уханаас ирээд халдварт өвчин судлалын үндэсний төв тусгаарлагдаад байсан оюутнуудыг өнөөдөр эмнэлгээс гаргалаа. Өчигдөр халдварт өвчин судлалын үндэсний төвд 6 хүнийг тусгаарлжээ. Бидний цаг үргэлж хэргэлдэг гар утас ариун цэврийн өрөөний суултурнаас жилөө бохор байдгийг эмчнэр хэлж байна. Нийтийн тээврээр үйлчлүүлж байгаа иргэд амны хаалт зайлшгүй зөөх шаардлагатай байна. Коронавирусны халдвар авсан хүний тоо 66400 гаруй болоод байна. Эдгээр болоод бусад мэдээллийг бид тун удахгүй та бүхэнд өгүүлэх болно. Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэгч та бүхний коронавирус буюу COVID-19 вирусын халдвараас өөрийгөө болон бусдыг хамгаалахын тулд маск буюу амны хаалтыг тогтмол хэрэглэхийг зөвлөж байна. Бүгд Найрамдах хятад улсын Ухаан хотоос ирсэн 31 оюутны давтан шинжилгээний хариу сөрөг гарсан учраас өнөөдөр оюутнууд эмнэлгээс гарлаа. Оюутнуудыг 2-р сарын 1-ээс халдварт өвчин судлалын үндэсний төвд 14 хоног тусгаарлан шаардлагатай шинжилгээнүүдийг хийсэн юм. Нийтдээ 14 хоногийн хугацаанд оюутнууд халдварт өвчин судлалын үндэсний төвийн эмчнэрийн хяналтанд байж бүх төрлийн шинжилгээнд хамрагдсан юм. Давтан шинжилгээг хийлгэсэн дараа хариун сөрөг гарсан учраас өнөөдрөөс эхлэн гэртээ арих боломжтой боллоо. Оюутнуудын хувьд эмнэлгийн үйлчилгээ сайн сэтгэл хангалуун байгаагаа хэлж байна. Энэ байсан хугацаанд болохоор эмч нарынхаа хяналтанд байгаад олон удаагийн шинжилгээ аваад халдваргүй гэдэг нь бол тогтоогдсон баяртай байна. Тэгээд тусгаарлалтанд байх хугацаанд болохоор эмч нар, сувлэгч нар маань бид нарт үнэхээр бүх төрлийн үйлчилгээг хангалттай үзүүлсэн гэж би бодож байна. Сайн л байна. 2-7 хоног тусгаарлалтанд байж байгаа. Тэгээд одоо гарч ирж байгаа үнэхээр баяртай байна. Тэгээд өөр хэлж ярих юм гэвэл манай эмч сүвлэгч нарт үнэхээр их баярлалаа. Бүгд Найрамдах хятад улсад 7 хоног оюутнууд тус эмнэлгийн хяналтанд байж тодорхой шинжилгээг өгсөн байна. Оюутнуудыг ирсэн даруйд халдварт өвчин судлалын үндэсний төвийн тусгай бэлдсэн тасагт хэвтүүлж өдөр болгон бүртгэлхийн эмчилгээ хийсэн юм а. Хэвтэх хугацаанд бол ямар нэгэн зөвөр байгаагүй. Бид бол яг эмчийн хяналтанд өдөр болгон одоо тогтмол халууны нүцгэх зөвөрийг нь асуух бүх одоо 3-р шатлын эмнэлэгт хэвтэж эмчлүүлэхэд одоо өгдөг бүх шинжилгээнүүдийг бол авсан байгаа. Өшөө дээр нь одоо гарахт нь уушгины зургийг бүгдд нь өгөөд гарах гэж байгаа. Шинэ төрлийн вирусаас уршин сэргийлэх ажлын хүрээнд эрүүл мэндийн салбарын тусгай тасаг болон эмч нарын баг гарган ажиллаж байна. Сэжигтэй тохиолдол гарвал ажиглалт хийж шаардлагатай бүх шинжилгээг авч ажиллаж байна. Энэ сарын 13-нд халдварт өвчин судлалын үндэсний төв тусгаарлагдсан 8 иргэн Архангай аймагт тусгаарлагдсан 1 хүний шинжилгээний хариу өнөөдөр бүгдээрээ сөрөг буюу коронавирус илрээгүй байна. Завхан аймагаас өчигдөр тусгаарласан сэжигтэй тохиолдлын сорьц ирсэн. Одоогоор шинжилгээ хийгдэж байгаа талаар эрүүл мэндийн амнаас өнөөдөр мэдээллээ. Завхан аймагт тусгаарлаад байгаа тохиолдол нь 7 настай хүүхэд болон түүний аав ээж. Нэг гэр бүлийн 3 гишүүнийг тусгаарлаад байна. Хүүгийн аав Ирээн хотод амьдардаг, Бүгд Найрамдах хятад ард улсын иргэн юм. Гэр бүлэр Улаанбаатарт ирэхдээ очисон айлын хүмүүсийг нь мөн ажилтанд авсан байна. Шинжилгээний хариу гартал ажилтанд байхаар төлөвлөжээ. Мөн үнэс гадна Дорнод аймагт 1 иргэн, Налаах дүүргэд 1 иргэн гээд нийтдээ 6 хүн хяналтанд байгаа юм байна. 2020 оны 2-р сарын 14 төсвөлтөд 3 хүн, Завхан аймагт 1, Дорнод аймагт 1, Налаах дүүргэд 1 нийт 6 хүн тандал шинжилгээ одоо хяналтанд орсон байгаа. Ийм мэдээтэй байна өнөөдрийн хувьд. Салбын ямнаас 1 метрийн зайнаас нэгэнтэйгээ харьцахыг зөвлөж байсан бол одоо 2 метрийн зайнаас харьцахыг зөвлөж байна. Шинэ коронавирус нь 40-с дээш хэмээ халуунд тэсвэргүй, тиймээс байнга ариутгал халдваргүйтлийг сайн хийх, амны хаалтаа тогтмол хэрэглэх хэрэгтэй зөвлөлөө. Сүүлийн зарим одоо хэвлэлүүдэр бол аль болохоор 2 метрийн зайнаас бие биенээ харьцах нь зөвлөдэй гэсэн одоо бас судлаачдын ийм судалгааны одоо тохимлууд хэвлэгдсэн байна. Энэ бол юу илэрхийлж байгаа юм гэвэл ерөөсөөл хүмүүс хүн амын бөөгнөр нэгтрэл үүсэхгүй, аль болохоор одоо олноороо нэг газар цугдахгүй байх, хоорондоо одоо хит ойрхон байхгүй байх гэсэн энэ одоо зөвлөмж бол энэ өвчнөөс сэргийлэх одоо үндсэн нэг арга болж байна. Шинэ коронавирус буюу COVID-19-ийн 2276 тохиолдол нэмэгдсэн. Мөн Японы улсад 1 хүн нас барсан, Хятадаас өөр 21 оронд шинэ коронавирусын халдварын нас баралт бүртгэгдээд байгаа юм. Өнөөдрийн байдлаар нас баралт 143-аар нэмэгдсэн бол 1194 хүн итгэж сэжигтэй тохиолдлын тоо буурсан нь өвчин хяналтанд орсонтой холбоотой гэж ойлгож байна гэдгийг салбарын яамнаас мэдээллээ.
Олон улсын эрдэмтдийн судалгаагаар бидний цаг үргэлж хэргэлдэг гар утас түүний дэлгэцэн ариун цэврийн өрөөний суултураас ч илүү их нян тээж байдгийг тогтоожээ. Иймээс гар утсаа сайн цэвэрлэж байхыг эмчнэр зөвлөж байна. Америкийн нэгдсэн улсын Колумбийн их сургуулийн эрдэмтэд 38 хүний гар утаснаас арчлал авч шинжилгээ хийхэд 34 утсанд олон төрлийн ням бактериуд илэрсэн байна. Үүн дотор гидсний халдвар үүсгэгч хүртэл байжээ. Гар утасны дэлгэцэн харахад цэвэрхэн байсан ч ямар их ням бактери байгааг хүмүүс мэдэхгүйгээр чих, ам, хамар нүрэндээ хүрэгдэг. Тиймээс байнгын ариутгаж байх нь чухал юм. Гар утсаа ариутгадаггүй ээ. Энэ тухай мэдээллийг би юу нараах авч амжаагүй байна. Утсаа ариутгадаг нөөц бидтер ариутгадаг. Санитар бол нөөц бидтер. Хоёр өдөртөө нэг юм уу өдөртөө нэг удаа. Ариутгажтай нөгөө гар одоогоор ингээл арчилга. Алын годор арчилдаг шүү дээ. Бид нэр ажил дээр. Гар угаасныхаа дараа одоо гар өөр бусад зүйлтэй хүрлцэн шүү дээ. Гадны биттэй юм. Тэр үед гар ариутгадаг. Аа тэгээд тэр тоолонд утсаа бас гаргаж ирээ цогт ариутгаж. 60% спиртний найрлагатай ариутгалын уусмалаар хүмүүс гар утсаа цэвэрлэж хэвшвэл ням бактери үрчхээс сэргийлэх боломжтой гэдгийг эмчнэр зөвлөж байна. За манай халдвар түвшин судлалын үндэсний төвийн эмчнэр бас гар утснаас арчтас аваад тижэл төршин дээр тарихад цустай агаар гэж ярьдаг. Тарихад бол бас нянгаар бохирдлогдсон юм болоод их байсан. Тэгэхээр гар утсгүй хүн гэж юу байхгүй. Хүүхдүүд ялангуяа одоо би энэ амралтаар амарч байгаа хүүхдүүд бол гар утастайгаа маш их одоо яаж вэ? Хамгийн нэгдүгээрт миний зөвлөх зөвлөмж бол гар утсаараа одоо оролдож гар утсаараа тоглосны ярьсны дараа ч гэдэг юм уу. Тэр үедээ бол гараан байгаж хэрэгтэй. Мөн маш олон хүмүүс ухаалаг утсыг ариун цэвэр өрөөнд ашигладаг юм байна. Ухаалаг утас хэрэглэгчид өдөрт дунджаар 150 удаа утсандаа хүрдэг. Мөн хуран дээр байсан бактериудын 82% нь гар утсан дээрээс олдсон байна. Амны халт зүүх чухал хэдий ч утсыг ариутгахгүй бол халдвар авах эрсдлийг үүсгэж байна. Шин төрлийн вирусаас хамгаалах ариутгал халдваргүйжилтийг олон нийт ихээр зорчдог газруудад тусгаалan цэвэрлэгийн үйлчилгээг 2 цаг тутамд хийх үүргийг нийслэлээс гаргасан. Энэ дагуу нийтийн тээврээр зорчиж байгаа иргэд амны халдаа зүүгээгүй тохиолдолд үйлчлэхгүй байх шийдвэрийг мөн гаргасан байна. Гэтэл энэ шийдвэрийн тухай тээврийн жолооч нар болоод зорчигч нарт анхааруулсан зөвлөгөө зөвлөмж нийтийн тээврүүдэд огт байхгүй. Энэ талаарх мэдээлэл ирээгүй гэдгийг жолооч нар хэлж байна. Олон нийт ихэр цуглаж зорчдог газар бол нийтийн тээврийн автобус. Өдөртөө дунджаар 700 гаруй мянган зорчиж үйлчлүүлдэг байсан бол хөл хорой тогтоосонтой холбоотой 350 орчим мянган иргэн зорчиж байна. Тиймээс олон нийт их цугласан нийтийн тээвэр болон такси үйлчилгээ эрхлэгч, аж ахуй нэгжүүд амны халт зайлшгүй хэрэглэх, хэрэглээгүй тохиолдолд үйлчлэхгүй байх тухай шийдвэр гарсан гэдгийг хэлж байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлэн байдлаар шилжүүлсэнтэй холбогдуулаад онцгой байдлын ерөнхий газрын даргын тушаалаар нийслэлийн онцгой байдал комисс болон за улсын онцгой комиссоос нийтийн тээврийн үйлчилгээ эрхэлдэг аж ахуй нэгж байгууллага амны халт хэрэглэх за автомашин болон автобусанда гар ариутгагчийг байршуулах холбогдох газруудад нь бол албан тоо төргүүлээд ингээд одоо хамтран ажиллаж байна. Нийтийн тээврийн том уурын автобуснуудад иргэдэд зориулсан заавар зөвлөмж байхгүй нь амны халт зайлшгүй зүүх шаардлагатай хэрэв зүүгээгүй тохиолдолд үйлчлэхгүй байх тухай мэдээлэл өгөөгүй гэдгийг хэлж байна. Ер нь бол хүмүүс их ууртан шті нийлэлт байгаа хүмүүс тэгэл амны халт байна та буу гэх юм бол давуу сайхнаар хүлээж авахгүй тодорхой. Гэтэ тэгэл болох холох л та. Тийм бид нарт бол маск гонд битий үйлчлэлээ гэсэн тийм юм дагуулга магадлал бол юм хэлээгүй юусэн. Юусэн тийм мэдгэл өгөөгүй. Харин иргэдийн хувьд энэ талаар мэдээлэл сонсоогүй гэдгийг хэлж байгаа юм. Өөрийнхөө болон бусдын эрх ашгийг хүндэтгэж амны хаалт зүүх ёстойг мэдэж байгаа ч үйлчлэхгүй байх шийдвэр гарсныг мэдээгүй гэдгийг хэллээ. Хүн болгон ингээ өөрсдийг эрүүл үдийг одоо бодож зүүж явах хэрэгтэй. Улс орон даяар ингээд явж явах чинь хүн болгон тэрийг л дааж мөрдөх хэрэгтэй гэж. Зарим хүмүүс яг нь ихэнх нь зүүж л байналаа. Гэхдээ бас нэг одоо ингээд автобусанд ороод ирэхэд чинь маскгүй явж байгаа хүн бол аюу тийм сонин содон харагддаг шүү дээ. Тэрийг л хувь хүн өөрөө л ухамсарлаж чадаж ил байвал өөрийгөө хамгаална л гэсэн гэж бодож байна шүү. Тэгээ ер нь бол ингээд гараа ариутгах, маск зүүх те олон нийтийн тээврийн хэрэгслэр ингэж явж байхад та маск та заавал явж явах хэрэгтэй гэж бодож байна. За өдөр чамд хэлсэн нэг маск солиод зүүчдэг. Төрийн байгууллагын уялдаа холбоо муу байгаагаас гаргасан шийдвэрийн хэрэгжилт хангалтгүй байхад сөргөр нөлөөлж байна. Өөрөөр хэлбэл албан дот хөргүүлсэн албан байгууллага түүний хэрэгжүүлэх шатны алба хагч гээд үүргээ ухамсарлаж хариуцлагатай хандвал ажил хэрэг боддоор хэрэгжих боломжтой юм аа. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал.
3-4 хүний аюулгүй байдал, 3-4-1 эрүүл амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, 3-4-1-11 гамшиг онцгой нөхцөл байдлын үед шаардлага дэмжлэгийн тусламжийг хүн амд шуурхай хүргэх чадварыг байнга дээшлүүлнэ. Ойрын өдрүүдэд нийслэлээс орон нутгийн чиглэх иргэдийн хөдөлгөөн нэмэгдэж байгаа юм байна. Энэ тал дээр холбогдох албаны хүмүүс иргэдийн биеийн байдлыг хянаж халдвар төвчөнд тархахаас сэргийлж ажиллаж байна. Энэ сэдвээр манай сэтгүүлч Батбаяр студиуд зочинтой ярилцах билэн боллоо. Хорин мэнд үзэгчдээ энэ удаагийн зочны ярилцлагатаа бид Баянгол дүүрэгдэх замын цагдаагийн хилцэн Ахмад Отхон Тамирыг студиуд аваад байна. Бидний ярилцах сэдв бол хот хорондын зочгч тээврийн үйлчилгээнд одоо ямар хяналт тавьж байгаа вэ гэдэг зүйлээр ярилцах юм аа. Хорин мэнд үргэлж байна. За тэгэхээр одоо бол ингээд цагаан сарын үед өгчсэн байна. Нэгдүгээрт бас одоо коронавирусын халдвартай холбоотойгоор бас энэ сургууль цэцэрлэгүүд бүгд амарчсан учраас бас иргэд өхөд орон нутгийг зорих хөдөлгөөн нэмэгдэж байгаа гэж бодчих л да. Ер нь яг нэмэгдэж байгаа нөх хэр их нэмэгдсэн байх л. Тэгэхээр яг одоо энэ амралт өдрүүд бол очоогоор одоо нийслэлхтээ сөдөө орон нутгаар зорих хөдөлгөөн бол маш ихтэй байна. За энэ дээр бол тэр үнцтэй албаа агшнаар болон нийслэлийн онцгой хөдөлгөөн комиссаас гарсан штабын бүрэлдэхүүнтэй бас хөдөлгөөнд нь хяналт тавьж байгаа зорчигчнэр аюулгүй байдлыг хангах мөн одоо зорчигчнэр эрүүл мэнд шалгалтыг тавьж ажиллаж байгаа. За ер нь бол одоо амралтын бус өдрүүд тэ ажлын өдрүүд бол хөдөө орнотхоос нийслэх өдрөөр орж ирж байгаа хөдөлгөөн ачаал бол маш их байгаа. Энэ дээр ихэвчлэн одоо иргэд маань яг одоо мал махын түүхэд материалаа нийслэх өдрөөр одоо зарж боловтлохоор одоо орж иж байгаа тохиолдол нь нэлээд хөх байгаа. Тэр энэ дээр өстэй эрдэнцтэй алднаас яг хяналтаа тавиад ажиллаж байна. Ерөнхийдөө одоо энэ зорчих хөдөлгөөн ихсэж байгаа гэдэг бол бас одоо энэ янз бүрийн томоогийн халдвар одоо бас энэ коронавирусын халдвар ч гэдэг юм уу ингээд ийм халдвар тархах эрсдэл бас нэмэгдэж байна гэж ойлгож байна л да. Тэгэхээр энэ дээр бол одоо яг хяналт шалгалтыг яаж зохион байгуулж байгаа юм? За ер нь бол цагдаа ерхий газраас бол өндөржүүлсэн бэлэн байдлыг 20 дугаар зэрэгт хилцсэн байгаа. За үүнтэй холбоотойгоор бол давчаан дээр ажиллаж байгаа албан хаагч нэрг бол нэмэлтээр байршуулсан. За нийслэлийн онцгой хөдөлгөөний комиссоос яг одоо нийслэлхтийн хэмжээнд баярлах 4 цагт штаб баярлцсан байгаа. За энэ дөрвөлөндөө ажилтан, за онцгой хөдөлгөөний ажилтан тийм ээ. За мэрэгжлийн хамт гээд төрөл бүрийн албан хаагч нар байгаа. За яг нийслэлхтөөс гарч байгаа зорч төөр автобус болон суудлын автомашин зорчиж байгаа иргэдийн одоо биеийн байдлыг үзэж байгаа. За халууны температурыг тогтоож байгаа тийм ээ. За онцлог шинж байна уу гэдгээр нь яж байгаа. За тэрэнцтэй галтнаас бол хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тухайн орон нутгаар зорчиж байгаа бол тэрэгслийн техникийн бүрэн бүтэн байдлыг хангах чиглэлээр бол шалгалтыг зохион байгуулж ажиллаж байгаа. Тэгэхээр бол ер нь бол амралтын өдрүүдэд бол нийслэлхтээс гарч байгаа хөдөлгөөн бол маш их байна. Иргэд маань одоо ойрхон лагер цэслэлгүй авч байгаа хөдөө орон нутгийг зорж байгаа тохиолдол маш олон байна. За яг ажлын өдрүүд гэх юм бол нийслэлхт руу зорж байгаа хөдөлгөөн их байна. За үүнтэй холбоотойгоор иргэд маань хөдөө орон нутгаас нийслэлхт руу ихтэй мал махан түүхэдийн материалтай баран материал очиж орж ичээн. Энд дээрээ гарт үүсэл юм чиг байхгүй. За нийслэлхт руу орох ч байгаа тохиолдол байгаа. Тэгэхээр бол ер нь бол тэрэнцтэй албанаас цагдаагийн нийт үүргийн даваа. За сар шин 2020 гээд нэг цаг хугацаа явж байгаа. Энийх одоо бол шалгалтаа тавьж байгаа. Тэгэхээр яг одоо энэ нийслэлхт руу зорж байгаа тохиолдол дээр бол хэвчлэн одоо мал махан бүтээгдэхүүн хулгайлах төрлийн гинт хэрэгт зөрчил нэлээд үүсэж байгаа учраас энэ дээр хяналтыг тавьж ажиллаж байгаа. Та түрүүн бас одоо зорчигчдийн биеийн байдлыг үзэж хянаж байгаа гэж байна шүү дээ. Тэгэхээр мэдээж бол халууны нүдж байгаа баах. Энэ дээр бол шалгалтын явцад одоо хяналтын явцад өндөр халуунтай ч гэх юм уу сэжигтэй тохиолдол гэж яриад байгаа шүү дээ. Ийм зорчигчд ер нь гарч ийнү. Ингээд сэжигтэй тохиолдол гарсан нөхцөлд бол ямар арга хэмжээ авах хэрэгтэй юм бэ? За яг одоогийн байдлаар бол давчаан дээр ажиллаж байгаа цэгүүд дээр бол иймэрхүү зөрчил бол гарсан илэрсэн тохиолдол бол бүртгэдэггүй байгаа. За ер нь бол гарж байгаа орж байгаа хөдөлгөөн бүр дээр бол ерөөс бол зөрчигтэй айлгүй байдал, тухайн жолоочийн биеийн байдал эднэр нь бол тухайн холбогдох эрүүл мэндийн байгууллага ажилтнууд бол яг термометр шалах багцаараа шалгаад үзэж байгаа. За ер нь бол яг иймэрхүү зөрчил тогтгдлыг илэрсэн тохиолдолд штаб дээр яг онцгой байдлын машин мэрэгжлийн хяналт гээд бүхэл төрөл албатайхан бол бүр мөрлөхнөр 3 хилжэр бол өрөө гүцтгэж байгаа. Тэгэхээр бол одоо яг илэрсэн нөхцөл байдал дээр бол төрөөгөө мэдгэтэд энэ үнийг бол тусгаартаа давах бүрэн болцоотой ажиллаж байгаа. Тэгэхээр хөдөө орон нутгийг зорчиж байгаа иргэд маань бас явж байхдаа тэргийнхлийн техникийн бүрэн бүтэн байдлыг хангах те. За мөн жолооч маань сайтар амарсан байх хэвээр. За орон нутгийн замд бол хэвчлэн одоо хурд хөтрүүлэх юм уу эсвэл бол тухайн одоо хүн тээврийн норм хөтрүүлэх ачаа параметрын
одоо жин илүүд хөтүүлэх иймэрхүү байдлаар бас хөдөө орнодод явж байгаа төслүүд бол нэлээдгүй гарч байгаа. За энэ дээр бол тэр үнцтэй албаны албагч нар бол хямдчлалтыг тавьж дор өрнө одоо зөрчлөлт хөтлийн засуулах зөвлөмж байдлаар бол мэдээлэл өгч байгаа. Тэгэхээр бол ер нь бол орж байгаа гарч байгаа хөтлөгөндөр бол бүрэн хяналтдах тааж ажиллаж байгаа. За хямдчлалт бол ер нь бол шуурхай штаб бол байрлалцсан байгаа төч болгон дээр. За энэ дээр бол одоо төрөл бүрийн алд мэрэгчдийн хүмүүс байгаа. За эрүүл мэндэс зохиолж байгаа тийм ээ. Яг энэ дээр бол хяналтаа тавьж байгаа. За тэр үндэстэй алднаас товчоогоор гарч байгаа болон орж байгаа тэр хэрэгслийг бүгдийг зогсоож одоо шалгаж байгаа юм байдалтай байгаа. За баярлалаа танд. Цагийн хувьд мэдээлэл хөтөлбөр үргэлжлүүлж байна. Цагийн хувьд мэдээлэл хөтөлбөрөөр зочны ярилцлага та бүхэнд хүргэлээ. За тэгвэл Завхан Ус аймгийн чиглэлд зам даваа цас ихтэй халтрага гулгаа ихтэй байгааг орон нутгаас сэрэмжлүүлж байна. Хэд хоногийн орсон цас ихэнх нутгийг хамарч орсон. Мөн шүн хүйтэн хонож байгааг Завхан аймгийн онцгой байдлын газраас сэрэмжлүүлж байна. Саяхан цас орж хөдөө орон нутгад одоо цас орсон байгаа. Энэ бол нийт нутгийг одоо хамарсан юм байна. Завхан аймгийн ихэд нийт нутгийг хамарсан гэдэг чинь. Гэхдээ бол даваагүй бол мэдээлэл хаагдаагүй. Цэвэрлэгээ бол яг шас чармайхаа дагав хийгдэж байгаа. Гэхдээ шинэ одоо хүүхтэн онж байгаа учраас бас юм гөлөө ихтэй байгаа юм байна. Тиймээс одоо иргэд хөдөө орон нутгад зорчиж байгаа бол бас анхааралтай явахыг сэрэмжлүүлж ирсэн юм аа. Ялангуяа одоо манай төдөвтэй нөмөрг тосон зөнгөл сумын нутгаар 10 гаруй сантиметр цас орсон. 4-10 см цас гэсэн цас орсон гэсэн юм ус цэгварын одоо байгууллагаас мэдээлэл өгсөн байгаа. За өнөөдрийн байдлаар бол манай Загсстан даваа, Солонготын даваа аль алд нь бол хаагаагүй байгаа. Хөдөлгөөнөө тохируулж аюулгүй байдлын хангалтлын ураг чирхэн яг уу манай Загсстан даваа энэ төр бол бас зорчих шигин гадаргуу бас нэлээд гөлөөнтэй байгаа. Сая бас нэлээдгүй цас орсон. Ялангуяа тэлэмний хөндөө энэ хэвэр бол нэлээд одоо бас гөлөн үүссэн иймэрхүү байдалтай байна. Улсын онцгой комиссийн хуралдаанаас Өмнөгов аймгийн Хам Богд сумын Гашин сухаад Ганц мод 3 тис сумын шивээ хүрээ хилийн бомтураар нүүрс тээвэрлэлтийг 3-р сарын 2-ны хүртэл хориглох шийдвэр гаргаад байгаа юм а. Тиймээс 5 толгой ордод нүүрс тээврийн чиглэлээр ажиллаж байсан жолооч нарын зармийн гертэн буцааж 5 толгой цагаан хат чиглэл тээвэр ихээр үлдэж байгаа жолооч нарт дархлаа дэмжих бүтээгдэхүүн олгох тэднийг халдвараас сэргийлэх ажлуудыг өрнүүлж байна. Энэ ажлыг эрчимжүүлэхээр Эрдэнэс Тамтлогоо хувьцаат компани тээврийн компаниудтай хамтран ажиллаж байна. Ингэхдээ жолооч нарын эрүүл мэндэд хяналт тавьж тэдэнд нэг удаагийн масок, дархлаа сайжруулах амин дэмтээ бүтээгдэхүүн өгсөн байна. Мөн холбогдох байгууллагуудыг үрдчлэн сэргийлэлтийн шаардлагатай эд зүйлсээр хангажээ. Гашин сухат бомтоос урагшаагаан 120 км зайд бүгд найрамдах хятад улсын Өвөр Мөнгөлөөр тас оронд орны Баян Нуур аймагт бол одоо энэ төрлийн вирус илэрсэн. Яг энэ бүс нутгаа хариуцж байгаа цагдаагийн байгууллагын хувьд өндөржүүлсэн бэлэн байдлаа зарлаад тогтмол хяналт шалгалт хийж тээврийн жолооч нар болон одоо цагаатнаас наашаа явж байгаа бүхэл одоо хөдөлгөөнийг хяналтанд оруулаад ажиллаж байна. Одоогоор бол цогцтой сумын нутаг дэвсгэр дээр бол коронавирусын шижигтэй тохиолдол бол илрээгүй. Эрдэнэс 57 компани нийгмийн хариуцлагынхаа ураанд энд зам тээврийн жолооч нар болон одоо сум дундын цагдаагийн хэлтэс сум дундын эмнэлгийн хамт олонд одоо нэг бүрийн хамгаалалт хэрэгсэл одоо гэж ажилчдын дархлаа дамжих одоо үйл ажиллагаанд бас хувь нэмрээ оруулж хагаад одоо баярлж байна. Энэ удаад нийт 100 сая орчим төгрөгийн бүтээгдэхүүнийг жолооч нарт өгсөн байна. Цаашдаа ч компаниас тээврийн эрхлэгчдтэй тогтмол холбоотой байж жолооч нарын эрүүл мэнд аюулгүй байдалд дэмжлэг үзүүлэн ажиллана гэж үздэг юм а. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын хэмжээнд онц байдал зарласан. Манай улс ч мөн коронавирусын халдвар орж ирэх аюулаас урьдчилан сэргийлэх бүхий л арга хэмжээг авч ажиллаж байна. Үүнтэй холбоотойгоор интермед эмнэлэг 24 цагаар ажиллаж эхэллээ. Иргэд халуурсан ямар нэгэн зовоор илэрсэн тохиолдолд тус эмнэлэгт хандан очир дараалалгүй үйлчлүүлэх боломжтой. Тус эмнэлгийн яаралтай төргийн тусламжийн тасаг онцгой нөхцөл байдал зарласантай холбоотой 24 цагаар иргэдэд эмнэлгийн туслалцаа үзүүлж байна. Бүхэл төрлийн үйлчлэгийг үзүүлж байгаа. За тэр дундаа юу болох вэ гэхээр дотрийн тусламж үйлчлэгээ, мэс засал, яралтай тусламж, эрчим тэмцэлгээ, их байх эмгтээчүүд, хүүхдийн гэсэн тиймэрхүү төрлүүдийн үйлчлэгийг үзүүлж байгаа. За одоогоор ханаа том уу их байгаа уу өдөр болгон хүнээ яаж тусгаарлах уу, яаж хамгаалах уу, зөмсгүү, яаж халдварыг тархахгүй байх уу талаар ерөнхийдөө тогтмол сургалт хийж байгаа. Тэрнтэйгээ холбоотойгоор ерөнхийдөө онц байдал зарсантайгаа холбоотойгоор байнгын сургалтыг бол явуулж байгаа маань. Хүчтэй ярээд хевлэгэр хүчтэй өгдөж ирсэн. Тэгээд одоогор шинжилгээ аваад хевлэг хөдөлбөн гайгүй болоод ингэж байна.
тэгээд эмчийн одоо онш тодорсон гэсэн тэгээд эмч одоо тайлбарлаж шинжилгээд аваад тайлбарлаж өгөх хаа одоо бол харсан гоо ирснэгээ бодвол харсан гоо тэрсэн байна. Коронавирусаас урьдчилан сэргийлж үйлчлүүлэгч бүрийн халууныг химжиж зөвлөгөө өгч ажиллаж байна. Мөн иргэд үзлэг шинжилгээний цагийг утсаар интернетээр болон бичлэн авч элэг ходоод нойр булчирхаа бүдүн гидсний мэс засал, хэвлийн дурангийн мэс засал хавдрын дараах эмчилгээг авах боломжтой юм байна. Дэлхийн нийтээр шинэ вирусын аюултай тулаад байгаа энэ үед аливаа өвч эрсдлээ сэргийлэх түүнийг даван гарахад тус болох нэгэн сэдвийг бид хөндөж байна. Аливаа хүн эрүүл байх, дархлаатай байх үндэс болсон нийгмийн эрүүл мэнд болоод түүний тусламж үйлчилгээ гэж юу вэ? Түүний хэн даваа эрхтэй эдлэх ёстой? Энэ тал дээрх өргөн агуулгыг маш товчоор юу гэж ойлгож хэрхэн дагах вэ? Хариулт олгож дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ гэж яг юу хэлээд байна вэ? Энэ асуултад дэлхийд дахин үе үеийн онолчид өөр өөр хариулт өгсөөр ирж. Монгол эрдэмтэн нийгмийн эрүүл мэндийг нийгэм эдийн засаг, аж төрөх ёслол, ангаах ухааны дөрвөн замын үл зөрөгчөө. Харин альч улсын эрүүл мэндийн салбарын үндсэн үүргийг хоёр том чиглэл болгон авч үздэг байна. Үүний нэг нь болохоор нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ. Энэ бол тэргүүлэх чиглэл. А иммлигийн тусламж үйлчилгээ энийг бол иргэд бүгд мэднэ. Иммлигээр яваад авж байгаа энэ тусламж үйлчилгээг я хэлээд байна. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бол хоёр хөлтэй. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг иргэн болгоо авна. Одоо миний анхны үхт хүлээж байна. Одоо эрэгтэй хөвгтэй болж байгаа. Одоо маш их баярлж байна. Манай хоёр дахь хөвгт байгаа. Айгүй хүлээлтийн байдлаа. Одоо 2 сарын нэгнээс хулаад хүлээгээл. Өнөөдрийг хүрчээл байж байна да. Энэ хөвг цаашдаа тий сайн хүн болохын төлөө гэж амар их боддсон юм байна. Бага учир настайгаас хулаад өтгөс буурал бүх насны иргэн бол авах хэрэгтэй байдаг. Тэр нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ нэмлэгийн тусламж үйлчилгээгээс ялгаатай үүнд ганцхан эмнэлгийн байгууллага оролцдоггүй. Иргэн та өөрөө мөн бусад салбарууд үүнд одоо боловсролын салбар, хөдөө аж ахуй, байгаль орчин гих мэтлэнгэр олон салбарын хамтын ажиллагаа бэжээж бид энэ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ гэдгийг үзүүлдэг юм. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд ордог бас нэг томоохон зүйл бол эрүүл ахуй, ариун цэвэр юм. Өнөөдөр үүсэж байгаа нөхцөл байдал чигсэн энэ коронавирус гэж байна, сүрье гэж байна. Энэ олон одоо халдвар өвчнүүдийн нөхцөл байдал чигсэн нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдал буюу өнөөдөр бас нэгэн тусламж үйлчилгээний хэсэгт ордог. Тийм ч учраас өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас олон улсад нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдал үүслээ гэж зарлаад байгаа. Тэгэхээр та бүхэнд зөвлөж байгаа бидний хамгийн энгийн жишээ маска зөө, гараа угаа, бүр сайтар савандаж байгаа олон нийтэд газар битгий яваарай. За аль болохоор ийм дэгдэлт гарчихсан улс орнууд руу битгий аялаарай. Энэ болгон чинь нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг бид үзүүлж байна шүү дээ. Яагаад бол тандаа ямар тохиолдолд энэ өвчлөл илүү тархах вэ? Яавал энэ өвчлөлөөр хүн өвдчих вэ гэсэн энэ арга замыг нь бид тасалж байгаа. Үзэгч таны харж байгаа энэ хүснэгтэд ягаанаар тэмдэглэгдсэн нь эрүүл хүн ам. Энэ хүрээнд багтаж байгаа хүмүүс нийгмийн эрүүл мэндийн үйлчилгээг нүүр бардам авах хэрэгтэй. Өөрийгөө эрүүл байлгах хэмжээнд боловсрсан хариуцлагатай иргэд. Энэ ягаан онгийг улам бүр нэмэгдүүлэх, эрсдэлтэй бүлэгт орохгүй, өвчлөлд өртөхгүй, эмнэлгийн тусламж авахгүй, за бүр цаашлаад өвчтөн болохгүй байхын тулд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ чиглэгдэнэ. Энд бүхэл салбарын хамтын ажиллагаа эргэн таны эрүүл мэндийн боловсрал чухал. Өнөөдөр эрүүл байхын тулд зарцуулж байгаа таны 1 доллар бүхэн ирээдүйд 10 долларыг тань хэмнэнэ. Шин төрлийн коронавирус буюу COVID-19 халдвар өвчнөөс урьдчилан сэргийлж, хүл хорой тогтоосон хэдий ч нийслэлийн иргэд амралтын өдрүүдэд ууланд алхахыг чухалчлан үзэж байна. Богдуул руу нийтийн тээврийн шин чиглэл гаргаснаар ууланд алхах иргэд ч нэмэгдсэн байна.
бага зардлаар торох хүсэлтэй хүн олон байдаг. Тэгвэл хамгийн бага зардлаар торох арга бол алхах юм. Амралтын өдрүүдэд ууланд алхдаг иргэдийн ярианаас энэ нь тодхон харагдана. Нөгөө талаар цэвэр агаар хөдөлгөөн хоёр, ханиад томооны дэгдэлт өндөртэй энэ үед хамгийн сайн өрдөчлөн сэргийлэх арга гэдгийг ууланд алхдаг иргэд хэлж байна. Энэ вирус чинь хүний биеийн нөгөө дархлаа их хамгийн гол нь сайн байж энэнийг бас нэг тусах магадлал нэг бага ч юм уу тий. Тэгэхээр энэ дархлаагаа сайжруулахын тулд хүн чинь цэвэр агаар тэгээд ууланд алхах гэж байгаа байхгүй. Эсэж ирэхээр угсаа хамгийн хамаг стресс тайлагдана. Тэгээд одоо нөгөө эрүүл ахын тал юунаас бие бэлдрийн талаас ач гэсэн энэ чинь нөгөө ууланд алхах нь гэдэг чинь хүний хамгийн бие идэрэхтэй хөдөлж чинь булчин хөдөлж чинь ажиллаж байна. Тэгэхээр хүн алхах тусмаа л улам эрүүл болно гэсэн үг. Агаарч тийм ээ. Өдөр болгон би энэ хүүтэйгээ зээ хүүтэйгээ ингээд уул руу алхаад цэвэр агаар юмсгалаад ингээд өдөр болгон явдгийн. А тэгтээ бол ер нь ингээ хараад ахт ингээд энэ хүмүүс бас айгүй их явдаг болчихжээ. Их сайхан ингээд алхдаг байна. Өөрөө бас энд гулгадаг, тоглодог. Тэгтээ бол ер нь бол энэ өвчин вируснаас хойш бол хүмүүс жаахан цөөрсөн ч гэсэн ер нь бас хүмүүс тасрахгүй бас энд яваад л байна л да. Ер нь тэгээд ингээд уушгаа цэвэрлээл ингээд алхаад өөрсдийнхөө биеийн эрүүл мэндийг бодоод ингээд хуулаад ингээд явж явах нь бол хамгийн сайн шүү гэж одоо хэлмээр байна. 1987-89 оны төгсөлт бид нэр сонгоны 10 жилийн биогийн 10 жилийг төгссөн. Тэгээд саяхан бид нэр 30 жилийн хоёр хийсэн. Тэрнээс хойш үргэлж ингэж хагассан болгон анх хамт олноороо найз нөхдөөрөө дандаа өөрсдийнхөө эрүүл мэнд сайн сайхан мэдлээ бас бусдыг энэ эрүүл агаарт сайхан аялаач амраач гэж уриалж ингэж хагассан бүтсэн болгон ингэж анх хамт олноороо хэлдэг юм ангийн хамт олон байна. Тогтмол энэ амралтын өдрүүдэд айлын одоо цаг цаваа зохицуулаад ууланд алхах нь хэрнэх үр өгөөжтэй юм. Хөрөнгө мөнгөний хувьд та эдийн засгийн хувьд үр өгөөжтэй хайрцангу баг зардлаар эрүүл мэндэд их томоохон хөрөнгө оруулалт оруулж байгаа юм одоо. Ууланд алхаж байгаа иргэд эрүүл амьдрах зөв дадлыг үр хөөгддөд үлгэрлэхээр эх орныхоо үнэт зүйлийг олж харж хайрлаж хамгаалж авч үлдэх нь ямар чухал үүрэгтэйг тэдэнд ойлгуулахын тулд хамт дагуулан явдаг гэж байлаа. Үндэстний ястнуудын уламжлал амьдрал ахуй ёс заншлын илэрхийлэл болдог Монгол бүжгийн нэг төрөл бол бие биелгээ билээ. Нүүдэлчд бие болсон цагаас эхлэлтэй гэж үздэг бие биелгээг орчин цагийн Монгол залуучууд хөгжлийн шин шатанд гаргаж дэлхийн дахины сурталчлан таниулж байгаа юм а. Соёл урлагийн болон энэ удаад үзэгч та бүхэндээ цахим орны ертөнцид олон нийтийн анхаарлыг татаад байгаа Монголын уламжлалт бүжгийн тулааны тухай онцолж байна. Студид нэвтрүүлэгч анх хоёр ажиллаж байна. Оройн төргийн анх хоёроо. Оройн төргий. За Монгол бүжгийн тулаан гэхээрээс их сонирхол татчихжээ л да. Тэгэхээр энэ яаж бас ямар зарчмаар зохион байгуулагддгийг энэ талаар бас үзэгчдэд эхлээд танилцуулаач. Уламжлалт бүжгийн тулааныг үндэсний өв соёлоо түгээн дэлгэрүүлэх уламжлалт бүжгээрээ хичээлж байгаа сонирхож байгаа залуучуудын тоог нэмэгдүүлэх зорилгоор өнгөрсөн оны 3 дугаар сараас Natur Dance бүжгийн продакшнаас санаачлан зохион байгуулж эхэлсэн. За зарчмын хувьд баруунд өндөр хөгжсөн гудамжны бүжгийн тулаанаас санаа авсан нэг удаагийн тэмцээнд 10 хүртэлх бүжигчд оролцдог. Бүжигчд 2-2-оороо гарч ирэн тус бүр 1 минутын хугацаанд өөрсдийн дотоод мэдрэмж бүжгийн боловсролоор өсөлддөг байна. Өнгөрсөн 1 жилийн хугацаанд 5 удаагийн тулааныг зохион байгуулжээ. Анхны Natur баатлыг бид нэр зохиогоод сошиалор тавихад шууд өрөөсөө нэг 3 хоногийн дотор л баг 10 хэдэн мянган хандлт авчихсан. Тэгэхээр энэ бол сонирхол юуны одоо хүмүүсийн сонирхол ялангуяа залуучуудын сонирхол бол маш их байгаа юм тэндээс харагдсан. Альва ямиг хөгжил гэж ярих л жоохон эвдээд өөр нэг шин технологи ингэж технологи болгох гэж ингэж оролдоод тэгсээр одоо үдийн маш гол юм эвдчихлээ шүү дээ. А тэгэхэд яг энэ үндэсний уламжлалт бүжиг бол тийм хөгжлийн асуудлыг бол яг өөрийн өөрөөс нь хайхал тийм л асуудал бид нарт
сайн хугацаанд бол харагдлаа. Нэг угсаатанд дор хаяж 5-6 онцлог бүхий биелгээ байдгийн байлээ. За Монгол үеийн тулааны үеэр үндэстэн ястнуудын хөдөлгөөний онцлог болон бие биелгээний шавхагтшгүй нөөц баялагийг нэг дороос харах боломж бүрддэг байна. Гудамжны бүжгийн тулаанаас ялхагдах нэг онцлог нь юу вэ гэвэл бүжигчид нэгнийхээ биед хүрэхгүй, хараалын үг хэлэхгүй, мэрэгжлийн тайзны соёл дүрмийг баримтлах хэрэгтэй байдаг юм аа. Баталт одоо зориулагдсан дотоод журам гэж байгаа. Тэгээд мэдээч шүүгчнэрийн шүүлт бол яг тэр дороо болдог. Шууд нэг ая тавиал 2 минут 2 бүжигч маань бүжиглээ. Тэгээд шүүгчнэр шууд тэр дороо хариуг нь өгдөг. Энтэлт ясан бол энтэлт хоорондоо ярилцахгүй яг тэр яг үдсэж агаал яг аль нь илүү сэтгэлд хүрсэн тий аль нь илүү Монгол хөрөлхийн зэрэг би билгийн гээд гаргаж ич айны темп нь хин хамгийн хурдан гэж сэтгэж чинь тий нэг минутын дотор гэдрийн гэдгийг нь ер нь бол ингээл шүүгч нь өөрөө харж мэдээд тэгээ шууд ингээд залтыг нүгдэг. Монголын уламжлалт соёл урлаг дэлхийн тавцанд гараад эхэллээ. Энэхүү үйл ажиллагааг зохион байгуулагчдын хувьд бол бие биелгээг олон улсад таниулах мөн биелээчдийг дэлхийн тайзнаа гаргах боломжтой талаар хэлж өссөн юм аа. Гадныхан манай бие биелгээг харахлаэр энэ модерн бүжиг ямар урсгал вэ гэдэг. Ерөөсөө ямар ч илүү дутуу тайлбаргүйгээ тэгж асуугаад байдаг байхгүй юу? Аазад ч адилхан, Европ руу ч адилхан, Америкт ч адилхан. А тэгвэл бид нэр энэ бие биелгээ маань бид манай уламжлалт бүжиг гэхлээр хүмүүс гайхаад байдаг байхгүй. Энэ өрдөсөөл маш гоё шинээр гарч ирж байгаа юуны модерн бүжигний урсгал байна. Тийм учраас танах энэгээ түгэн дэлгэрүүлэх боломж байдаг юм уу гэдэг ч юм уу. Ийм их асуултууд их тавигддаг. Бид нэр хичнээн хэдэн мянган жилээр дамжиж өвлөгдөж ирсэн мундаг урлагтай гэж яриад байдаг ч гэсэн тэрнийг дэлхийд гаргах юм оо менежмент гэдэг нэг айхтар юм жаарсан байдгүй. Манай гудамжны бүжгийн бүжгчт мань хүртэл ирээд дэмжээтэй хөөх бүр ийм юм хийж болдгиймүү, бүр ингэж хөдөл болдгиймүү, ийм хөдөлгөөн байдгиймүү гэл бүгдээрээ бүр ингэ амар олоолаа ирээд тэр байх ингээл өөр мэрэгчлийн хүмүүс ирээл үзэлтэй банкны ажилт ингээл фэйсбүүкээр ингээл үзэж байгаа бүх хүмүүс ирж үзэж байгаа. Тэгээд тэр хүмүүс нэг л юм ингээд нэхэж байгаа байхгүй хамгийн сүлд нь ингээд нүд нь ингээд цаанаасаа бид нар ч бас ингээд энэ хүмүүс шиг ингээд жоохон ч гэсэн ингээд хөдөлмөр байна тий. Гэт ингээд цаанаасаа ингээд мэдрэгдэт байгаа байхгүй бүр тэр тийш ингээд ормоор санагдаад. Тэгээд хүмүүстэйгээ хамт нарны тойрон бүжгээ манах хийгээд дуусгадаг бүх ирсэн хүмүүс игээ жоохон хөөхтүүд байна уу? Эмээ өвнөр байна уу? Хамаагүй бүгдийн дагуулад тойрон бүжгийг хийн. Тэгэхээр тэр хүмүүсийн ингээд сэтгэл нь ингээд цаанаасаа бүр нэг юм баяр баясгалантай. Бүжгийн тулааныг зорж очих хүмүүсийн тоо улам бүр нэмэгдэж байгаа учраас хамгийн сүүлийн тэмцээнэ мэрэгжлийн бус сонирхогчдын дунд зохион байгуулсан байна. Техник технологи хурдацтай хөгжиж байгаа энэ цаг үед үндэсний урлаг за тэр дундаа Монголын уламжлалт бүжгийн тулаан залуучуудад чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх боломжийг бас олгож байгаа гэнт дөрөлтхөн зүйтэй юм аа. Үндэсний бүжгийн тулааны талаар солиурлын булангаар үзүүллээ. Мэдээг өргөжлүүлээ. Ахмад наснууд тэтгэврт гарахтаа санхүүгийн хувьд ямар нэг бэлтгэлгүй байдг нь зээл авч амжиргаагаа залгуулах нэг шалтгаан болтгоо. Дэлхийн бусад улс орнд залуучууд нь тэтгэврт гарахтаа олон жилийн өмнөөс бэлтгэж, тэтгэврийн хуримтлалын сан байгуулдаг жишээ байдаг байна. Манай дэм тогтолцоог нэвтрүүлэгч боломж болоо шийдлийн талаар дараах мэдээллийг бид бэлтгэлээ. Эхлээд ахмад наснуудын хэдэн хувь нь зээлээр амжиргаагаа залгуулдаг тухай баримтыг дурдъя. 2019 оны 12 дугаар сарын 31-ний байдлаар нийгмийн даатгалын сангаас 422 мянган иргэн тэтгэвэр авч байна. Үүний 54% нь буюу 288 мянган 757 тэрбум төгрөгийн зээлийн үлдэгдэлтэй байна гэсэн статистик гарсан. Улс их хурлын он тэтгэврийн зээлийг тэглэх хуулийн төслийг батлаагүй бол нийт ахмадуудын 50% нь зээлээс зээлийн хооронд амжиргаагаа залгуулсаар өхнө. Уг нь хүмүүс дор бүрний тэтгэвэртэй бэлтгэж, залуу наснаасаа хоригдлттай болвол дээрхийн адил нөхцөл байдал үүсэхгүй байх боломж бий. Сая төгрөгийн цалинтай хүн бидний тооцоогоор 820 хэдэн мянган төгрөг одоо хэрэглээд явж байна гэдээ одоо бодтой байлаа шүү дээ. Байрны мөнгө, хувцас сонор тэгэл бүхэл төрлийн хэрэгцээг хангаа явлаа гэхэд одоо үлдсэн 160 мянган төгрөгийг урт хугацаатай хадгаламжинд хийчих юм бол 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 30, 40 жилийн дараа дэтгэврт гарахад тэр мөнгө нь бол нэлээд олон сая төгрөг. За бидний тооцоолсноор бол 75 сая төгрөг чөлөө болсон байдгийг. Орлого олохгүй болсон ч өөрийн хэрэгцээг хангахад хүрэлцэхүйц мөнгө орлоготой байхыг тэтгэвэр гэж үздэг. Харин манай тэтгэврт гарсан бол санхүүгийн хувьд бусдаас хараат болох магадлал илүү өндөр байна.
олон улсад ийм эрсдэлт хэрхэн урьдчилан бэлтгэдэг вэ? Олон улсын түвшинд бол яадаг вэ гэхээр иргэд нь одоо тэтгэврийг бүр залуугаас тэтгэврийн хуримтлалыг бол эхлүүлээд эхэлсэн байдаг. Тэгэхээр энэ яаж тогтоодог вэ гэхээр нийт орлогынхоо 8-10 жилийн шууд үржүүлэл ботчихно гэсэн үг. Аюу хялбар тийм тооцоололтой байж байгаа. Тэгэхээр тэр дүн маань таны тэтгэврт гарсны дараа хэрэглэх хэмжээний мөнгө маань байдаа гэсэн үг. Тэтгэврийн сан буюу одоо би тэтгэвртэй гарахад миний олсон мөнгийг тэтгэв хувь болгож өснө гэсэн одоо мэрэгчлийн хүмүүстэй сангуудтай гэрээ хийгээд хүмүүс маань одоо мөнгө өсгөө авчдаг гэсэн үг байгаа. Таны ирээдүйн тэтгэврийн орлого хэд байх вэ гэдгийг тооцоолж, одоогийн амжиргаанд тань ямар нэг хүндрэл болохгүйгээр тодорхой хувийг нь хөрөнгөлүүлж, сан өсгödөг жишг олон улсад хэдийнэ дадлуулж. Ингэснээр зөвхөн хувь хүний ирээдүйд төдийгүй улс орны хувьд ч эдийн засгийн тогтвортой байдлыг бүрдүүлэхэд тодорхой хувь нэмэр болдог байна. Сургууль цэцэрлэг болон тодорхой тооны үйлчлэгийн газруудын үйл ажиллагаа бүрэн зогсоож, хөл хориг тогтоосонтой холбоотойгоор гадуур иргэдийн хөл хөдөлгөө огцсон багссан. Олон нийтийн идэвх үүнийгээ дагаад буурч байна. Тухайлах юм бол дулаан ашигласны орлого төвлөрөлт энэ сард 20% хувьтай байгаа юм байна. Сар бүр 100% гүйцэтгэлтэй байх ёстой ажил удаашралтай байгаа нь иргэд төлбөрөө төлөхгүй байгаатай шууд хамааралтай. Улаанбаатар дулааны сүлжээ төрийн өмчит компани сарда 20 гаруй тэрбум төгрөгийн орлогыг сар бүр бүрдүүлдэг. Өнгөрсөн сар орлого бүрдүүлэлт 80% байсан бол энэ сард ердөө 20% байна. Энэ нь олон нийтийн хандлага хөл хорой тогтоосонтой холбоотой гэдгийг албаныхан хэлж байна. Дулааны сүлжээ төрийн өмчит компани төвлөрүүлсэн орлогоо станцууд руу тушааж, цаашлаад уурхаарууд руу орлогоо шилжүүлдэг журамтай. Онгор сар дулааны сүлжээ компани станцуудад 7.5 тэрбум төгрөгийн өрөөсчгсэн байдалтай байна. Өнөөдрийн байдлаар биелүүлэх ёстой төлөвлөгөөний ердөө таланч биелэхгүй байгаа юм а. За эрчим хүч бол станцуудаасаа бол үйлдвэрлэл цогцолтгүй явагдаж байгаа. За эндээс бол одоо сая хэллээ 20-25 мянган тонноосыг бол үлийн оргил ачааллын үед авч хэрэглэгчдэд нийлүүлдэг. Тэгэхээр ингээд өндөр шүүсэн бэлэн байдлын үед бол параметрын хяналтыг бол онцгой анхаарч ажиллаж байна. Төлбөр төлтийг цаг цаанд нэх их асуудал бол үйлдвэрлэлийн тасралтгүй ажиллагаа хангах үндсэн гол хөшүүрэг байдаг юм аа. Тэгэхээр энэ дээр иргэд аж ахуйн нэгж байгууллага маань онцгой анхаарч өгнө гэж хүсэв. Цахилгааны төлбөр төлөөгүй бол хязгаарлалт хийж таслах боломжтой, харин дулаан ашигласны төлбөр төлөөгүй тохиолдолд хязгаарлах боломж бага байдаг. Орон сууцны төлбөр төлсөн төлөөгүй нийтээр нь халаах үүрэг хүлээсэн учраас эрчим хүчний найдвартай ажиллагааг тасалдуулахгүй хүргэдэг юм а. Төлөвлөсөн дулаан хэмжээ энэ одоо манай өнөөдрийн энэ системийн технологи үйл ажиллагаа бол нэгдсэн байдлаар ингэж орон сууц хороолол одоо аж ахуйн нэгжүүд маань схемийн одоо нэгдсэн байдлаар хийгдсэн. Ийм учраас бол тус нь одоо байлэрхийг юм уу аж ахуйн нэгжийг одоо хязгаарлаж ингэж одоо төлбөр барагдуулах арга хэмжээ авах ийм нөхцөл байдал байхгүй. Хуулийнхаа дагуу бид хязгаарлах хэрэгтэй ч гэсэн бид хязгаарлахыг бол хүсдэггүй. Иргэдийн хүлээсэн үүрэг бол төлбөрөө цаг хугацаанд нь барагдуулах, онц байдал зарласан ч үйлчилгээ авч байгаа бол төлбөрөө төлөх үүргээ биелүүлэх хэрэгтэй гэдгийг хэлж байна. Үйлчилгээ авсан ч өгөх ёстой шүү дээ, тий? Заавал хичээл сургууль гэж холбогдлогоор төлөх ёстой өмийг бол цаг тухайд нь л төлөө авж явах нь зөв байх. Мэдээж одоо нөгөө нэг янз бүрийн байдлаар бол эрсдлүүд байгаа. Гэхдээ эн чинь яг нөгөө нэг улс орны ч юм уу төрийн бодлоготой ямар ч хамааралгүйгээр бол үүссэн төцөл байдал шүү дээ. Ялангуяа нөгөө энэ дөр насны хүмүүс бол тэтгэвэр дээрээс нь нөгөө юм өгчдөг шүү дээ. Албан газрын дээр бол одоо төлдөг л байл гэдэг одоо тэгэл тийм ээ. Ер нь бол одоо ухамсарлаа дээр төлөх ёстой юм бол хувь улс олдч албан газарч ер нь төлөх л ёстой шүү дээ. Тэгж ижил улс орных нь эдийн засаг эргэлтэнд орж явах ёстой шийдэлгүй бодож байна те. Эрчим хүчний найдвартай ажиллагаа тасалдуулахын тулд иргэн та өөргөө ухамсарлаж төлбөр тооцоогоо хугацаанд нь барагдуулах хэрэгтэй байгаа юм. Хэрэг төлбөр төлөлт яг ийм байдлаар удаашрвал ажиллах гором алдагдах эрсдэл өндөр байна. Нийслэлийн захын хороодод олон улсын стандартад нийцсэн худалдаа үйлчилгээний цэг цөөхөн байдаг. Тиймээс хүнсний эрүүл ахуй зөрчигдөх үүсч болзошгүй гэдгийг мэрэгчлэнүүд хэлдэг. Тэгвэл өнөөдөр сансар сүлжээ дэлгүүр хотын зүүн захын хэрэглэгчдэд зориулан чулуу овооны салбараа шинжилсэн байна.
Иргэд томоохон сүлжээ дэлгүүрээр үйлчлүүлэхдээ каасан дээр очирлож цаг их алддаг. Тэгвэл сансар сүлжээ дэлгүүр 2005 онд нэгдэж байсан чулуу овоонд байрлах салбарынхаа 3 каасыг 5 болгон нэмэгдүүлжээ. Мөн үйлчилгээний 8 ажилтан нэмж ажиллуулж иргэдэд түргэн шуурхай үйлчлэхээр болсон байна. 2000 гаруй метр квадратын зохион байгуулалттай дэлгүүр болон шинжлэгдсэн байгаа. За шинэ дэлгүүрийн хувьд бол бид нар илүү хайпермаркет талын марк руу шилжсэн. Сансар сүлжээ дэлгүүр маань ISO 9001:2015 стандартыг компанийнхаа бүх салбаруудаараа хэрэгжүүлсэн юм олон улсын стандартыг нэвтрүүлсэн сүлжээ дэлгүүр болсон байгаа. Чулуу овоонд байрлах сансар дэлгүүр зөвхөн хүнсний бүтээгдэхүүнээр үйлчилдэг байсан, харин өнөөдрөөс хоёр давхар болон өргөжиж гэр ахуйн болон цахилгаан бараа, эмин сан, түргэн олны газраар үйлчилж эхэлсэн байна. Цагт мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээллээрээ та бүхэнд үргэлжлэн өрч байна. Манай орчуулагч редактор Инх Амгуул өнөөдөр олон улсын мэдээллийг хүрэхэд бэлэн болсон байна. Арим түргэ. Арим түргэ. За, дэлхийн нийтийг айдас давтуулаад байгаа энэ шин төрлийн COVID-19 гэсэн вирусын талаар өнөөдрийн байдлаар ямар мэдээллүүд нэмэгдсэн байна вэ? Ер нь өнөөдрийн нөхцөл байдлын талаар мэдээлж. За, өнөөдрийн хувьд бол бас ямар ч байсан бүгд нэг хятад ард улсад бас вирусний халдварын тоо бас буурч байна гэдэг эерэг мэдээлэл гарч байна. Энэ мэдээллийг үзэгчтэй дэлгэрэнгүй хүргэе. За, шин төрлийн коронавирус буюу COVID-19 вирусын халдварын шин тохиолдол сүүлийн 10 хоногт буурах үзэгдэл ажиглагдж байна гэж бас хятадын эрүүл мэндийн үндэсний хороноос өнөөдөр мэдээллээ. За, өөрөөр хэлбэл нэг өдөрт шинээр нэмэгдэж байгаа халдварын тохиол болоод нас баралт нь өмнөх өдөртөө харьцуулахад буурсан үзүүлэлтэйг харуулж байгаа юм байна. За, гэхдээ хятадын засгийн газар вирусын дэгдлтийг зогсоох тулд хүл хариулаад иргэдийн хөдөлгөөнийг хязгаарлах арга хэмжээгээ нэмэгдүүлж байна. Хятадын эрүүл мэндийн үндэсний хорооны мэдээлснээр өнөөдрийн байдлаар COVID-19 вирусын халдвар авсан тохиолдол 66492 болж нэмэгдлээ. За, мөн нас барсан хүний тоо 1523-т хүрсэн бол эдгээр эмнэлгээс гарсан хүний тоо 8096 болж нэмэгдсэн байна. Сүүлийн 24 цагийн хугацаанд өвчний голомтод Хүбэй мужид шинээр 2420 тохиолдол бүртгэгдсэн нь өмнөх өдөртэй харьцуулахад бараг 2000-аар буурсан үзүүлэлт болж байна. За, мөн нас барсан тохиолдолч 10 орчим хувиар буурчээ. Үүний зэрэгцээ Хүбэй мужиас гадна бусад 30 мужид шинээр бүртгэгдсэн тохиолдол энэ 2 дугаар сар гарснаас хойш тогтмол буурсан үзүүлэлтийг харуулж байна. Хятадын эмч мэрэгжилтнүүд вирусын эсрэг эмчилгээний шинэ аргыг туршиж эхэлсэн тухай мэдээллийг бид хүргэж байсан. За, тэгвэл энэхүү аргыг Ухаан хотын эмнэлэгт эмчилүүлж байгаа дөрөн өвчтөнд туршиж богино хугацаанд үр дүнгээ өгч байгааг мөн мэдээлж байна. Хэдийгээр өвчний тархалт буурч эмчилгээний шинэ аргыг нэвтрүүлж эхэлсэн хэдий ч хятадын эрх баригчид нийслэл Бээжин хотод буцан ирж байгаа оршин суугчдаа хүл хороо тогтоож иргэдийг гадагш гарахыг хязгаарлаж байна. За, мөн 14 хоногийн турш оршин суугчдыг хяналтанд байлгахаар төлөвлөжээ. За, хэрвээ энэ хоригийг эсэргүүцсэн хүнд хуулийн дагуу хариуцлага хүлээлгийг тухайч мөн энэ хоригт зааж өгсөн байна. За, учир нь цагаан сарын амралтын хугацаанд улс орон даяар болон гадагшаа аялсан 160 гаруй сая хүн нутаг буцаж ирж байна. За, энэх зорчих хөдөлгөөний үеэр халдвар авсан хүний тоо дахиад өсөж магадгүй мэрэгжилтнүүд анхааруулж байгаа учраас ийм хязгаарлалт хийж өвчний дэгдэлтээс урьдчилан сэргийлж байгаа юм байна. Хятадын судлаачид сүүлийн үеийн байдлыг ажиглаад шинэ коронавирусын тархалт оргил үедээ хүрэх хугацааг энэ сарын сүүлээр зарин буурч эхлэх хугацааг 4-р сард гэж математик загварчлалын аргаар тооцсон юм а. За, харин олон улсын түвшинд ковид вирусын халдвар нэмэгдсээр байна. Өнөөдөр Африкийн орнуудаас хамгийн анхны улсад энэ вирусын халдварын тохиолдол бүртгэгдлээ. Египтийн эрүүл мэндийн яамнаас мэдээлж байгаагаар тус улсын гаднаас ирсэн иргэнээс энхүү вирусын халдвар илэрсэн байна. За, ингэснээр өнөөдрийн байдлаар шинэ төрлийн коронавирусын халдвар дэлхийн 29 улсад нийт 605 тохиолдол бүртгэгдэж 2 хүн нас барсан байна. Өвчний голомт болсон Хятад улсаас гадна Японы Йокохама боомтод хүл хороонд орсон 3700 зорчигчтой Diamond Princess хөлөг Хятад улсаас гадна вирусын тархалтын хамгийн том голомтод тооцогдож байна. Өнөөдрийн байдлаар энэ хөлөг дээрх зорчигчдоос 225 хүнд энэ вирусын халдвар илрээд байна. За, харин Японы бусад нутаг дэвсгэрт нийтдээ 35 тохиолдол бүртгэгдэж, олон улсын хэмжээнд коронавирусын хамгийн олон тохиолдол бүртгэгдсэн улсаар Япон улсыг нэрлэж байна. Энэхүү хөлөгт 13 орны зорчигчд хүл хороонд байгаа. За, Токио дахь Америкийн элчин сайдын яам хөлөгт 20-д байгаа 380 гаруй иргэнээ нүүлгэн шилжүүлэхээр төлөвлөж, Японы талтай яриа хэлэлцээг хийж байгаа юм байна.
CNN агентлагийн өгч байгаа мэдээллээр Америкийн иргэдэг ням гарагт нүүлгэн шилжүүлэхээр ингэж тооцоолж байна. Үүний зэрэгцээ Нидерландын 2200 гаруй зорчигчд Вестердам хүлэг онгоц Камбож улсын Боомтод 14 хоногийн хугацаатай төр саатаж байгаа юм байна. Өнөөдөр энэхүү хүлэг зорчигчтой буулгаж байна. За зорчигчдыг Камбожийн нийслэлд тусгай үүргийн онгоцор хүргэж цааш гэртээ харах нислэгийг зохицуулж ажиллаж байгаа юм. Вестердам хүлгийг эзэмшигч Голланд Америка компани 1455 зорчигч болоод хүлгийн багийн 802 ажилтнаа буцах нислэгийн зарлыг төлөхөөс гадна мөн одоо 70 аялалд төлсөн төлбөрийг ч мөн 100% буцааж олгохоор болчихжээ. Дэлхийд эдийн засгаа тэргүүлэгч Америк нэгдсэн улс болоод бүгд нарт хятад ард ус худалдааны маргаан эцэслэхэд чиглэгдсэн түүх алхмыг хийж худалдааны эхний шатны гэрээг өнгөрсөн 1-р сард байгуулсан. За харин гэрээний хэрэгжилт Вашингтон болоод Бээжин харилцан тогтоосон импортын нэмэлт татвараа бууруулах шийдвэрүүд хэрэгжиж эхэснээр энхүү одоо гэрээ албан ёсоор хэрэгжиж эхэлж байна. За худалдааны эхний шатны хэлэлцээрт заасны дагуу Америк нэгдсэн улсын тал өнгөрсөн 2018 оны 3-р сараас хойш хятадын бараа бүтээгдэхүүнд тогтоосон нэмэлт татвараа тал хуваар бууруулж, за харин 2019 онд тогтоосон татварыг хивээр үлдээж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл Америк нэгдсэн улс хятадаас авдаг импортын 250 тэрбум Америк долларын үнийн дүнтэй бараан тогтоосон 25% татварыг хивээр үлдээж, харин одоо үйлчилж байгаа 120 тэрбум Америк долларын барааны 15% татварыг 7.5% болгож бууруулж байна. За харин хятадын талаас 75 тэрбум Америк долларын өртөг бүхий бараанд тогтоосон импортын татварыг мөн 2 дахин буюу 50% бууруулж байна. За мөн Америкийн хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүний худалдан авах хэмжээгээ хятадын тал нэмэгдүүлэхээр болж байгаа юм аа. За энэхүү түүхэн хилэлцээрт хүрэхийн тулд хоёр тал сүүлийн 23 сарын хугацаанд нийтдээ 13 удаагийн өндөр дээд түвшний уулзалтуудыг хийж байсан байна. За эхний шатны хилэлцээр нийтдээ 86 хуудас бүхий 9 хэсгээс бүрдэж байна. Үүнд оюуны өмчийн эрх, технологиг шилжүүлэх, хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний хэмжээг нэмэгдүүлэх, замун валютын ханш болон ил тод байдал, хоёр талын худалдааг өргөжүүлэх болон маргааныг зохицуулах гэсэн үндсэн хэсгүүдээс бүрдэж байна. Үндсэндээ энэ шатны гэрээ бол хоёр улсын эдийн засаг болоод худалдааны маргааныг зохицуулах механизмыг бүрдүүлэх, эргэтгэгч байдлыг хангахад чиглэгдсэн гэж олон улсад харж байна. За хоёр тал эхний шатны хилэлцээрийг баталсны дараа Америк нэгдсэн улсын төрийн тэргүүн хятад улсад айлчилж дараагийн шатны одоо хилэлцээг эхлүүлэх төлөвлөгөөтэй байгаа гэж мэдгдсэн. За гэтээ одоогоор хятад Америкийн хооронд хоёр дахь шатны хилэлцээг хизээ эхлүүлэх талаар албан ёсны мэдээлэл ирээгүй байна. За хэдийгээр хоёр тал ийхүү одоо худалдааны хилэлцээрийн 1-р шатны баримт бичигт гарын үсэг зураад байгаа боловч хятадын одоо төрийн оролцоотой бизнес болоод Huawei компани эсрэг Америкийн авсан 20 арга хэмжээ зэрэг олон асуудлаас үлдэж байгаа маа. Stepping in then to fight to protect their Сенатын танхим ерөнхийлөгч Дональд Трампын Ираны эсрэг цэргийн ажиллагаа явуулахтай холбоотой бүрэн эрхийг хязгаарлахад чиглэгдсэн тогтоолын төслөөр санал хураалт явууллаа. За санал хураалтад оролцсон нийт гишүүдийн 55 нь дэмжиж 45 нь эсрэг санал өгсөн байна. За гэхдээ улс төрийн хүрээнд цагаан орны тэргүүнийг энэ тогтоолын төсөлд хориг тавих болов уу гэж ингэж харж байна. Энэ тогтоолын төсөл батлагдсанаар ерөнхийлөгч Трампын хувьд конгрессийн зөвшөөрөлгүйгээр Ираны эсрэг аливаа одоо дайны үйл ажиллагааг явуулахгүй гэсэн үг болж байна. Өөрөөр хэлбэл ерөнхийлөгч Ираны эсрэг одоо дайны үйл ажиллагаа явуулах хэсгээ бие дан шийдэхгүй конгресстэй хилэлцэж ингэж одоо эцсийн шийдвэрийг гаргах ёстой гэсэн үг юм. Өнгөрсөн 1-р сард энэхүү тогтоолын төслийг төлөөлөгчдийн танхим дахь ардчилсан олон санаачилж улмаар дэмжсэн.
Америкийн ардс намынхан Багдадад явуулсан цэргийн ажиллагааг үдэн хатгасан. Америкийн цэргийн албан хаагчид болоод дипломатуудын амь насанд аюул учруулсан. За хоёр талын харилцааг эрсдэлд оруулж улмаар бүс нутгийн байдлыг тогтворгүй байдалд хүргэсэн хэмээн шүүмжилж байна. За конгрессийн гишүүдийн хувьд бол Америкийн ард түмний аюулгүй байдлыг хангах үүрэгтэй учраас ийм одоо тогтоолын төслийг санаачилж дэмжиж байгаагаа илэрхийлж байна. За мөн нөгөө талдаа Америкийн нэгдсэн улс болоод Иран улсын одоо харилцаа хурцдмал байдалд байгаа. Энэ цаг үед хоёр улсын хооронд зэвсэгт мөргөлдөөн гаргахаас сэргийлэх зорилготой гэж үзэж байгаа юм байна. Өдөгчдөө би та бүхэн өнөөдөр олон улсын хүрээнд өрнсөн онцлох мэдээллүүдээс танилцууллаа. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ үргэлжлүүлэн та бүхэнд спортын мэдээллийг хүргэхээр сонин баяр студиэд ажиллаж байна. Оройн төргий. За оройн төргий. Уудам дэлгэр эх орныхоо 408 зөвхөс суугаа зон олондон улс төр эдийн засаг шинжлэх ухаан боловсрал соёл урлаг зэрэг нийгмийн олон талыг хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс ажил мэргэжил яс ухсаа үл харгалзсан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхтэн хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого төсвийн дэмжлэг радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчилгээний хөлсөөр бүрдүүлдэг. Арада телевизийн хураамжаар цагтан тулж үндэсний олон нийтийн арада телевизийн дэмждэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхтэн улс төр бизнесийн бүлгэлээс хараат усаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдгоо. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчлэгний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлэн авах нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлэн авагч телевизор тус өрөөр тооцоногдуулна. Энэхүү төлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналын хянан үндэсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарыг хамт дан ухтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчлдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналтд орно үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага юм. Олон нийтийн радио телевизэн сэтгүүлч редакцуудыг олон ургалч үзлийг дээдлж тэнцвэртэй мэдээллийг хүргэх соёл шинжил ухаан хүмүүнлэгийн боловсрлыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүргэн сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчөөгөө нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргэн биелүүлж байгаа сэтгүүлч редакцад гадна ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж ахуй нэгж хаалт хашил тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг хориглоно. Төрийн захиргаа хүчний байгууллага албан тушаалтнууд түгэрч зогсохгүй. Олон нийтийн радио телевизийн удирдлагч хөндлөнгөөс оролцож чиглүүлэх эрхгүй болохыг хуульчлан зааж байна. Манай сэтгүүлч уран бүтээлч нар ямар ч үед чөлөөт сэтгүүл зүйг боогдуулах аливаа оролдлогыг сөрөн зогсож улс үндэсний эрх ашгийг энэ тэргүүн тавин ажиллах хуулиар ногдуулсан үүргэн нэр төртэй биелүүлж явна. Учир нь бид ямар нэгэн нам эвсэл улс төр бизнес эдийн засгийн бүлгэлээс ангид олон нийтэд үйлчилж олон нийтийн өмнө хариуцлага хүлээж хяналтд орно үйл ажиллагаа явуулах ёстой хэмээн хуулиар заасан үүргэн биелүүлж байгаа билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Улс орон уугуул түмнийх эрх ашиг хүсэл сонирхолд нийцсэн мэдээллийг түгээх зорилгоор ажилладаг үндэсний телевиз радиогийн нийтлэлийн бодлогыг олон нийтийн радио телевизийн тухай хуульд олон нийтийн радио телевиз нь улс төр эдийн засаг шинжилх ухаан боловсрал
соёл урлаг, спорт зэрэг нийгмийн амьдралын олон талыг хамарсан хөтөлбөрийг техникийн болон мэрэгжлийн өндөр төвшөнд бэлтгэж нийтийн хүртээл болгох үүрэгтэй хэмээн заасан байдаг. Энэхүү үүргээ биелүүлэх үүднээс олон нийтийн радио телевизийн хамт олон иргэдийнхэн хүсэл сонирхол эрэлт хэрэгцээг судалж байнга шинийг санаачлан орчин хөгжил дэвшилтэд хүл нийлүүлэн ажиллаж байна. Бид нийгэмд тэнцвэртэй мэдээллийг түгээж иргэд хувь хүмүүст хүмүүнлэг ардчилсан үзлэг дэлгэрүүлэн эх орон орон бахархах сэтгэлийг төлөвшүүлэн шинжлэх ухаанч мэдлэг боловсролыг дээдэлдэг ёс суртахуунтай ирээдүйн хойчийг бий болгоход хувь нэмэр оруулах нэвтрүүлэг хөтөлбөрүүдийг бэлтгэн хүргэдэг. Дэлхийд эхний улс төр нийгэм соёлын мэдээллийг олон ургалж ихсруулж ас хүргэхин зэрэгцээ Монгол улс олон улсад таниулан сурталчлах ажлыг санаачлан хэрэгжүүлж байна. Үндэсний цөөнх эмэгтэйчүүд хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд зэрэг нийгмийн байдлаар ялгуурлахгүйгээр мэдээллийг тэнцвэртэй хүргэх нь бидний эрхэм дээдлэх ёс зүй билээ. Олон нийтийн радио телевизийн хөтөлбөрийн бодлого хуульд нийцэж байгаа хэсэгт олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөл хяналт тавьдаг. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Агарын цэнхэр долгионоор радиогийн өргөн нэвтрүүлэг цацагдаад 85 жилийн үдэж, айл бүрийн хойморт цэнхэр дэлгэц залраад 50 жилийн ардан өрхөж, эдүүгээ цагт ирэхэд мэдээллийн хурд, химжээ, далайц асар ихээр нэмэгдэж, иргэд олон төрлийн мэдээллийн сугаар дуу хоолой баяр сууриан чөлөөтэй илэрхийлдэг болсон. Иймд бүх нийтийн ашиг сонирхол хэрэгцээ шаардлага нийцгүйц мэдээ мэдээллийг тэнцвэртэйгээр түгээдэг хуулиар тогтоосон эрх үүргийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн радио телевизийг байгуулсан. Хууль зааснаар олон нийтийн радио телевиз нь юуны төрөнд бодит мэдээллийг олж авах иргэний эрхийг хэрэгжүүлэх үүргийг эрхэм дээд зорилгоон болгодог. Иргэдийн бодит мэдээлэл олж авах эрхийг хэрэгжүүлэхин тулд олон ургалч үзэл ил тод байдлыг эрхэмлэн аж ахуй нэгж байгуулах албан тушаалтан ховхон улс төрийн намын эрх ашигыг бус нийт үндэсний эрх ашигыг дээдлэн ажиллах үндсэн зарчмыг баримтлан ажилладаг. Олон нийтийн дэлгэрэнгүүг 5:21 цагаас MNB Sports цуугийн мэдээлэл хөтөлбөрөөр хүлээн авч үзээрэй. Спортын мэдээгээ хүргэлээ. Одоо үзэгч та бүхэндээ нийт нутгийн цагаараа мэдээллийг танилцуулъя. Өлгийн шөндөө 17 өдөртөө 4 хэмхүүтэн, Улаангом шөндөө 34 өдөртөө 13 хэмхүүтэн багтруултэй, Ховдоо шөндөө 22 өдөртөө 9 хэмхүүтэн багтруултэй байна. Алтай шөндөө 20 өдөртөө 2 хэмхүүтэн, Улаанбаатар шөндөө 23 өдөртөө 8 хэмхүүтэн, Тосон Цэнгэл шөндөө 36 өдөртөө 20 хэмхүүтэн байна. Баян Хонгор шөндөө 17 өдөртөө 1 хэмхүүтэн, Мөрөн шөндөө 27 өдөртөө 8 хэмхүүтэн, Хатгал шөндөө 25 өдөртөө 7 хэмхүүтэн байна. Цэцэрлэг шөндөө 16 хэмхүүтэн өдөртөө 1 км орчим багтруултэй, Хар хорин шөндөө 18 хэмхүүтэн өдөртөө 1 хэмхүүтэн байна. Арвахер шөндөө 14 хэмхүүтэн өдөртөө 1 км дулаан багтруултэй, Булган шөндөө 23 хэмхүүтэн өдөртөө 6 хэмхүүтэн байна. Дархан хот шөндөө 22 хэмхүүтэн өдөртөө 8 хэмхүүтэн багтруултэй, Эрдэнэ тод шөндөө 18 өдөртөө 1 хэмхүүтэн, Чойр шөндөө 20 хэмхүүтэн өдөртөө 4 хэмхүүтэн, Сүхбаатар шөндөө 22 өдөртөө 8 хэмхүүтэн байна. Зүүн Хараад шөндөө 23 өдөртөө 8 хэмхүүтэн, Зүүн Бадал шөндөө 18 өдөртөө 6 хэмхүүтэн багтруултэй, Багнуур шөндөө 25 өдөртөө 8 хэмхүүтэн багтруултэй, Чингис хот шөндөө 28 өдөртөө 10 хэмхүүтэн, Баруун Урт шөндөө 25 өдөртөө 10 хэмхүүтэн, Чой Болсон шөндөө 21 өдөртөө 9 хэмхүүтэн үйл багсна. Мандалгов шөндөө 18 өдөртөө 2 хэмхүүтэн багтруултэй байна. Далан Загтадаг шөндөө 16 хэмхүүтэн өдөртөө 1 км орчим, Хан Богд шөндөө 13 хэмхүүтэн өдөртөө 1 км, Сайн Шандаа шөндөө 19 км өдөртөө 3 хэмхүүтэн, Замын Өдөр шөндөө 20 хэмхүүтэн өдөртөө 4 хэмхүүтэн байх бол, Улаанбаатар хот шөндөө 21 өдөртөө 7 хэмхүүтэн багтруултэй байна.
үзэгчдээ бид та бүхэн цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн бямгаргийн дугаарыг үзүүллээ. Монголын үндэсний олон нийтийн дэлхийн үзэгч та бүхний COVID-19 вирусын халдвараас сэргийлж, маск буюу амны халтыг тогтмол зөвхийг уриалж байна. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамтдаа байсан баярлалаа. Маргааш шиг сайхан өдөр.